улам данхааж байгаа хэрнээ иргэдэд хүрэх үйлчилгээнээ байнга учир дутагдалтай гэдэг шүүмжлэл хаасайгүй. За тэгвэл төрийн албаны хүний нөөцтэй аудитын шалгалт хийхээр зэхэж байна. За ажлын орон тооноос эхлээд төрийн алба агчид шалгалтаа өгсөн эсэх за ажлын байрны шалгуураа хангасан зэргийг чухалчлан үзэхээр төлөвлөжээ. Өнөөдөр төрийн албаны зөвлөлөөс төрийн албаны хүний нөөцийн аудит хэрхэн хийх талаар 21 аймаг нийслэл төрийн байгууллагын төлөөллөлүүдэд сургалт зохион байгууллаа. Хүний нөөцийн аудит хийснээр тухайн албан хаагч чин шударгаар хөдөлмөр ур чадвараар үнэлэгдэн томилогдсон эсэхийг тогтоох юм а. Мөн төрийн албанд Канад улсын төрийн байгууллагад мөрдөгддөг мерит зарчим буюу чадхуун зарчмыг хэрэгжүүлэхээр болсон. Төрийн албаны шинэчлэлийн одоо хууль бол хууль эрх зорчим бүрэн бүрдсэн. Хууль нь гарсан, хууль дагсан 6 журмыг ихрүүл баталж өгсөн. Засгийн газар 10 журам баталж өгсөн. Нөгөө талаас нь нэгдсэн үндэстэн байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс зохион байгуулад Канадын санхүүжилтээр энэ төрийн албыг мэрэгжлийн болгох төсөл хэрэгжиж байгаа. Тийм учраас бол эрх зүйн орчин санхүүгийн чиглэлийн юмнууд бол үндсэндээ бүрэн шийдэгдсэн. Одоо ганцхан манай төрийн алба өөрөө өөрийгөө чадахжуулах тул чухал байгаа учраас өнөөдрийн энэ сургалтууд бол их чухал ажиллагаатай сургалт болж байгаа юм аа. Ер нь одоо шатлан дэвших зарчмыг хэрэгжүүлэх мэрит буюу хүлээн зөвшөөрөгдсөн байдал чадвартай хүмүүсийг төрд ажилуулхад энэ одоо аудитын асуудал бол чухал байгаа. Аудит гэдэг бол олон төрөлтөө энэ дотроос төрийн албаны тухай хуулиар төрийн албаны зөвлөлд оногдсон нэг эрхлэх асуудал бол хүний нөөцийн аудитыг хийх асуудал. Энэ бол тухайн байгууллага, тухайн хүн, тухайн ажил албан тушаалтай тохирч гин үгүй юу? Цаашид одоо тогтвортой ажилуулах уу? Хөгжүүлэх үү, сурах үү, эсвэл бол гэрээний асуудлыг хилцэх үү гэдэг бүх зүйлүүд дээр үнэлгээ, дүгнэлт, хэмжилт үйлсний үндсэн дээр зөвлөмж гаргаж, зөвлөмжийн хэрэгжилтийг хангах ажлыг зохион байгуулна. Өнөөдөр байдлаар 200 орчим мянган төрийн албан хаагч иргэдэд төрийн үйлчилгээг үзүүлж байна. Эдгээрийн иргэдэд үзүүлэх үйлчилгээ, харилцаа хандлага, хүн сурталчлалын талаар иргэд байн гомдлоо. За тэгвэл төрийн албаны тухай шинжилсэн хуулиар энэ бүгдийг хэрхэн зохицуулах, шийдвэрлэх асуудал тусгагдсан байдаг. Дээрх зарчим мөрдөгдөж эхэлвэл иргэдээ зэрэг санал гомдолж байхгүй болохыг албаныхан онцлоо. Ардчилсан намын удирдлагууд улсын хурлын сонгуулийн